анх одоо харж байгаа хүмүүс бол бүтээрийг ярьж яах вэ? Ярьж за. Сайн байцгаана уу? Намайг Нормандхын Өвшөр гэдэг. Намайг Мөнхшөр гэдэг. Нөгөө дунд насны англилд дэлхийн рекорд эвдсэн хүмүүсийг дуудаж исэн. Тэгээд битүүрийг ингээ араас нь дуудахтаа андуураад тэгээд шагнал гард болсон байж одоо дахиж гарч ирж шагнал авах гэж одоо ойлгосон. Эхлээд Өвшөр авцсан. Авцсан байсан. Тэгээд бууцсан баггүй авчаа бууцсан. Дараа нь намайг дуудахаар би дахиад гарахгүй. Тэгэхээр нөгөө чи сайд нэг рекорд эвдсэн, хоёр рекорд эвдээгүй гэж тэгж исэн. Их зүйлийг тогтоохын одоо гол үндсэн суурь маань болохоор төсөөлөх байдаг. Тэгээд төсөөлрөө одоо аливаа зүйлийг хуургаж одоо ингэж хуурган төсөөлснөөр илүү амархан бөгөөд маш олон мэдээллийг одоо ингэж тогтоох боломжтой. Би бодохдоо яг монгол хүмүүсийн бас нэг онцлог нь бусад орныхыг бодвол арай тийм чөлөөтэй гэх юм уу? Бусад орны хүмүүс аливаа зүйлийг жоохон байрдмал талаас нь авч үздэг. Жишээлх юм бол юу гэдгийг өнөөдрийн хугацаанд 40 цифр тэйшлэх ёстой гэвэл заавал 40 цифрээ тэйшлж ижил дараагийн шат руу орно гэдэг ч юм уу. Заавал тийм нэг байрдмал байдаг. Харин манай одоо монголын тамирчид маань ерөнхийдөө тийм биш. Өнөөдөр 40 тэйшлсэн ч болно. 40-оос илүү тэйшлсэн ч болно. Гэхдээ өнөөдөр 40 арай хүрхгүйч байсан болно. Тухайн хүмүүс бас урамшуулж илүү хөгжөлд нь одоо тусалт юм болоо гэж боддог. Тэснэр ерөнхийдөө бусад орнуудаас илүү бас ингэж олон том амжилтуудыг гарах үндэс нь болตก гэж боддог. Бүтэрийн хамгийн анхны тэмцээн гэх юм бол улсын аварга байсан 6 дахь удаагийн манай Монголын 2016 онд ерөнхийдөө Айсталт гэдэг хүний тарих гэдэг үгээр агуу түүний багтаамж хэл хязгаар хаан туршигд ер нь бол маш их сонирхдаг. Хүн одоо маш олон зүйлийг мэдээллийг авч байгаа. Дээрээс нь оюуны тамирчдгээд гадаад дотоод ингээд маш мундаг тамирчид маш богино хугацаанд бэлтгдээд дээрээс нь маш асар их одоо юу гэдэг нь тэмээгүй амжилтыг бол гаргаж чадчихж байгаа. Тэгэр тухайн одоо энэ хүн төрөлхтний тарих гэдэг ямар агуу зүйл вэ? Одоо хэл хязгаар нь хаана байх болоо гэдэг бол маш их сонирхдаг. Энэ тийм учраас л ерөнхийдөө энэ спортыг сонгосон болоо гэж боддог. Мьюч сайдлах. Судлагаа хийхээсээ илүү бусад гадаадын тамирчид биднээс бидний маш их судалдаг. Тийм. Эсвэл бидний маш одоо судалдаг. Ягаад гэхээр бидний одоо үүдийн аргачлалыг бол арай өөр аргачлалаар системээр яваад байна гэж үздэг байхгүй. Тийм болохоор ямар нэг аргачлалаар яваад байгаа нь банк судаг. Гэхдээ бидний одоо дэлхийн нийтийн бүгдийн одоо ашиглаж байгаа аргачлал бол бүгд стандартын дагуу хийх ёстой гэсэн тийм системийн дагуу бид нар яваад. Эхний үсрэлгийг болохоор ерхдөө мөнхшөр маань гэсэн. За мөнхшөр маань болохоор ерхдөө хоёр тийм тоол гэдэг төрөл байдаг. Зөвхөн 0-1 гэсэн цифрээс бүрдсэн. За тухайн самбар дээр болохоор ерхдөө соли маань тоол бичих байгаа. Энд болохоор нийт 3, 6, 8 мөр, 1 мөрөн дээр болохоор 16 цифр гэхээр ойролцоогоор 144 цифрийг бичнэ. 144 цифрийг мөнхшөр маань маш богино хугацаанд хараад тэгээ буцаага дараа нь алдааг бас хангах зорилго. За. Тэгэхээр танахаас бичих үү? Эсвэл би бичих үү? За та бичих чинь тийм үү? Авчаа. Орч хамгийн зүйл. Тийм зөвхөн 01 гэсэн тооноос бүрдсэн гэсэн. За мөнхшөр маань цаашаа гараад байж байгаа. Цаашаа гараад авчиж байгаа бол таарахгүй гэсэн. За энэ мөнхшөр ингээд цаашаа гараад зогсчих чинь тийм. Баштай ярилцаагүй үү цифр юм. Шууд орно шүү. За энэ цифр шууд явуулчих жаа. Зарис яг агч тий. За минут чи тий. Сайн байна. За. Минут хугацаа.
хурах шүү дээ. Болцсон уу? Аз хаваа юм тий. За за. Одоо би яаж вэ? Одоо яг үед. Аз шууд хийж байна. За би яаж та за. Энд дээр нь одоо зүг гэж тэмдэглэе яваа. За тий та зүг гэж тэмдэглэе. Эндээс за эхлэе. 3. За. 3 3 тий. За тик тик нэг шууд хэл явчих тий. Тик тик нэг тоник. Тоник. Шууд нэг нэгээр хэл явчих надад амар юм байна. За. За тий. Тик тик нэг нэг тик нэг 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 тик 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 нэг тик тик нэг тик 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 нэг тик нэг тик нэг тик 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 нэг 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 тик нэг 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 тик нэг за тик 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 нэг тик нэг тик тик нэг нэг тик нэг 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 тик тик нэг тик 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 нэг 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 тик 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 нэг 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 тик нэг тик нэг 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 тик нэг тик тик нэг тик нэг нэг тик тик нэг тик нэг тик нэг нэг за нэг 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 тик нэг тик нэг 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 тик нэг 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 тик нэг нэг тик тик нэг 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 тик нэг нэг тик нэг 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 тик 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 нэг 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 тик нэг тик нэг тик тик нэг тик тик нэг тик нэг чи зүгээр алдчихлаа шүү дээ. Яг орой юм бэ. Зорилт зорсон хэдэн секунд бас. Би 45-аас гарсан тэгэл 30 секунд дотор ирсэн. 30 секундын дотор 140 минут. Яаж би минутын цай чийрлэх байх шалтгаан байна. Айдаа хэлэхгүй болоо дууссан гэдэг. Би сая яг алдчихсан байна шүү дээ. Яг нэг алдчихад байна. Шин яаж бүлгээд тарай. Чи алдтаа бүр ингээд баг камер руу зориг бичээд мэд чинь бичээд өгдөг. Энд ямар юу байна вэ? Нэг юм байна даа. Айдаа орсон зэрэг шүү дээ сая. Мөнхшүр тий. Тий. Энэ төрөл дээр 30 минутын төрөл гэж байдаг. 5 минутын бас төрөл гэж байдаг. Олоос энэ төрөл дээр болохоор яг 30 минутын хугацаанд цэвэрлдэг. Энэ төрөл маань. Аа тэгээд яг Гонконг тусан Азийн ямар шалгах тэмцээн дээр 30 минутанд би яг энэ төрөл дээр 6270 цифр цэвэрлээд рекорд өсөлдсөн. Тий. Сая дэлхийн аваар Инкшүр маань энэ төрлөөр гинсэн рекордыг өвчсөн. Аа, сая яг энэ жилийн хувьд бол маш асарх тийм одоо хүч чадал одоо шаардсан тийм тэмцээн болсон. 7 ногт 2 тэмцээнийг бол өгсруулж оролцсон байгаа. Аа, тэгээд 2 дахь тэмцээн дээр одоо гейнс амжилтыг бол эвдсэн байгаа. Хятадын Шинжэнь хотод болсон. Аа, Тэтгалтын олон улсын томоохон одоо нийтлэг тэмцээнд 2-ын талаар миний хувьд ингэж оролцоод гейнс амжилтыг бол эвдсэн байгаа. Өмнө нь Шведийн тамирчин Марвин гээд тамирчин 2015 онд тэр тухайн одоо төрлөөрөө 30 минутанд 5040 цифр цэвэрлэжсэн юм байлээ. Тэгээд тухайн үед хүмүүс болохоор тэр одоо үзүүлэлтийг бол хамгийн дээдлийн үзүүлэлт гэж үзэжсэн юм байлээ. Тэгээд би болохоор түүнийг 5445 цифр болгож шинжлэн одоо тогтоож 5445 цифр болгосон баг. Тэнийг явуулсан. Миний хувьд бас энэ шүүжсэн хамгийн хүчтэй өрсөлдөгч. Яг тэгээ нөгөө бэлтгэл хамд хийж явах үед яг энэ шүүрийн рекорд одоо юу гэдгийг төвшин чадварыг мэднэ. Тэгээд яг нөгөө битүүр хойлоо яг зэрэг эвдсэн рекордын би болохоор 5365 цифр цэвэрлээд эвдчихлээ гэсэн чинь минийхийн энэ шүүр маань эвдээ 5400 тий эвдсэн. Тэгээд ингээд нөгөө хойлоо ингээд эвдсэн чинь битүүрийг яг ингээд нөгөө дүн зарлахаас өмнө одоо тэр олон улсын шүүгчт маань битүүрийг дуудаж гаргаж ирээд одоо юм тусгай өрөөнд оруулаад бас шалгасан л да. Одоо яг энэ төрөл дээр одоо нэг айлын 22 хүүхэдтэй ингэж бүр энэ рекордыг бүр давуулж ингэж ивдсэн. Тийм учраас ингэж шалгуулна гээд үнэн ч юм уу бас ингэ холч юм уус бас эргэлдэж ийсэн байх л да. Тэгээд би тэр бас шалгуулсан. Тэгэд яг нэг өдөр өнгөрцөн байсан учраас тэр тухайн үед нөгөө цээжилсэн юм маань бас мартагдах боломж маш өндөр байдаг учраас нэг өдөр өмнөх юмыг шалгасан. Одоо тэтгэх мөрнөөс эхлээд 40-ын цээжилсэн юм а бичээрэй гээд. Надад ч ирсэн үртэл 40 цээжилсэн.
тий. Ямар ч юм уурна ч. Ямар ч юм уурна ч. Одоо энийг яа гэж чагаа. 1 секундэд 1 цифр хэлэх. Жишээлбэл 3 7 гэх тавтамжтай. Одоо нэг харж хэлж байгаа цаг харахгүй харахгүй сонсож байгаа зүйл шээ. Аа. Энэ бас хамгийн анхаарал төвлөрөх нэлээс шаардсан хамгийн хүнд. Бас нэг эргээ харсан багт хэлэх юм уу те. Тий, эргээ харсан багт. Өөр өөр нэш хаа. Заа хэлэх юм те. Аа, тийм шүү дээ. За, зөв үрэн юм те. За, болсон. За, болсон. За. За, би. За. За. За, билнэ юм шүү. Билнэ үү? Заа гэх юм. За, ихтэй өөрөө бэлтэж. Тэгээ баштай бэлэн болохоор яах вэ? Бүгэ. Бэлэн. Аа. За, хэллээ шүү. 3 7 2 тик 6 1 9 Yus Yus Koro Zorga Tik Doro Ta Kaza, ikni sektor. Za, markas. Zaifnis. Za, da. Baksa, 30 tagih mani nigi nikhom. Nigi. Da, za. 3, 7, 2, тэг 6 амиг 9 5 9 4 3 5 6 8 8 2 7 7 7 7 7 6 0 1 0 4 3 тэг 8 5 0 6 2 6 9 3 6 тэг 4 5 Би үүрэгтэй. Яа чи гэдэг вэ? Бид талаа тэр авах болов гэсэн чинь. Ямар аим юм бэ те? Тэгээд оноод өмчч урмын болохоор жишээлбэл одоо ингээд 40 цифр цээжилчлээ шүү дээ те. Тэгээд 40-ыг ингэ биччихээд хоёр дахь цифр дээр л алдаа гаргахад цаашаа гэрчний зүг байсан ч хамаа байхгүй. Нэг цифр зүг цээжсэн шүү дээ. Тийм үү? Тэгэхээр алдах хэрэггүй. Нэг секунд анхаарлаа сарниулах л алдаа. Жишээ ярих юм бол одоо ингээд битөр ингээд гадаад хэл сурдаг. Тэгээд яг хэл сурхын хувьд болохоор ингээд одоо юу гэдгийг битөр ингээд тэмцээн уралдаанд яваад ирсэн бас ингээд хоцрогдолтой байж байгаа үедээ багш одоо юу гэдгийг сарын цэн шалгалт өгсөн байх үед одоо тэр тухайн сэдвийг маш амархан цэжилчлэгдэв. Юу гэдгийг аливаа зүйл хичээл дээр ч юм уу аливаа зүйл мэдээллийг цуглуулахдаа маш сайн анхаарлаа төвлөрүүлж чадсанараа тухайн мэдээллийг бол уурах тахинд бол маш сайн бат ингэж ойлгодож сурна гэсэн үг. Тэгээд ер нь нэг тийм ядарч маш их тийм ядарч исэн. Тэгээд тухайн үед болохоор ингээд ядарч исэн учраас тэр нөгөө үр дүн гарах нь жоохон бага байсан учраас тэрэндээ жоохон стресстэг ч юм уу тэрэндээ жоохон шантрах уу бас байсан. Гэтэл яг тэр хичээлийн бас маш их тэр бас одоо юу гэдгийг хичээж зүтгэсний үр дүн бас зорсондоо сүрсэндээ бас баяртай. Хидий адилхан ч гэсэн өөр шүү дээ. Ер нь бол тоторх хүмүүс шал өөр. Би аль хэдийн зүйлийг хийхээр ингээд нэг тийм юу гэдгийг амар хурдан хийгээд ин хурдан гэх нэг тийм хурдан. Тэсэр нэ тэр алдаа гарах байдал маань болохоор бас айгүйх тийм юутай боломжтой гэдэг маш их алдаа гаргадаг. А харин их ширүүн маань бодлохоор тийм хурдан биш ч гэсэн одоо яг энгийн бүгд нэг тийм жигд урсгалаар явдаг. Тэсэр нэ алдаа ерөөсө гаргадаггүй ч юм уу. Хоёулаа нөгөө хамт хийхээр ингээд юм гэдэг үр дүн гэдэг Илүү одоо сонирхолтой. Тэгвэл ганцаараа жаал юм ихээр за гэх нэг тийм цалхаарах юм уу нэ тийм байх. Тийм үдэ хэлтэх үе бол бас байна. Тэсийнэд гэж удаан ядах ба 1 2 секунд таа тэгэл имэлдэл өчтөж шин. Тэгэхээр эргээд одоо хамсахын тулд бид нэр одоогийн энэ цаг хугацааг нь хайрлах хэрэгтэй. Тийм учраас энэ цаг хугацааг үнэлж бас хайрлаж сураарай гэж хэлмээр байна.
Энэ хэцүү шүү дээ. Ер нь бол хэцүү. Маш хэцүү. Яг тэгэхээр үүдийн бусад ихрүүдэй бодход битээр бас тийм илүү дотно гэх юм уу? Аа нэгтэй тэгээд дээрэс нь бүх зүйлээ ингээм хамт дээрэс нь зориглон нүхлэнгээ нэг байдаг учраас салаад өөр газар ганц хоёрхан цаг болоход л ингээл би нэг маш их сандаг. Дээрэс нь юу хийж яваа болоо гэж маш их боддог. Тийм. Тэгээд ер нь бол барах чадахгүй байгаа. Тийм. Япол яг л цогтаалганд явах.